Монголын телевизийн хөгжлийн чиг хандлага гэсэн сэдвээр өнөөдөр одоо товч диссертацийн дагуу танилцуулга хийх гэж байна. А гэхдээ миний одоо судалгааны ажлын үндсэн одоо сэдэв бол Монголын радио телевизийн хөгжлийн чиг хандлага гэсэн нэртэй. А гэвч би өнөөдөр бол зөвхөн одоо телевизийн хөгжлийн чиг хандлагын талаар ярихаар бэлтгэсэн байгаа. Ягаад гэвэл цаг хязгаарлагдмал яг бүхэн диссертацийн талаар бүгднгийн ярихд бас цаг хомс юм ба тийм. За ингээд би танилцуулга одоо лекцэндээ орё. За ер нь Монголын телевизийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлох өнөөгийн байдлыг дүн шинжилгээ хийх хэтийн төлөвийг нь гаргаж ирэхийн тулд зайлшгүй өмнө нь ямар түүхийг одоо даван тулсан юм бэ? Ямар түүхэн замналтай байсан бэ гэдгийг харгалзан үзэх, түүнд судлах, дүн шинжилгээ хийх шаардлагатай. Ингэсний үндсэн дээр одоо хэтийн төлөв нөхцөл байдал ирээдүйн одоо хэв шинжийг бид нэр урдчлан таамаглах юм боломжтой болж байна. За ийм учраас би эхлээд одоо Монголын телевизийн хөгжлийн замналын талаар, за өнөөгийн байдлын талаар маш цөөн хэдэн минутанд багтааж ярий. За дараа нь одоо хөгжлийн хэтийн төлөвөнд эндээсээ ургаад ямар байх вэ гэдэг одоо өөрийнхөө судалгааны ажилдаа бичсэн таамаглалуудаас оруулъя. За бас энэ хэтийн төлөв гэдэг энэ хэсэг дээр бол одоо сүүлийн үеийн шинэ мэдээллүүдийг бас оруулж баяжуулсан байгаа. За Монгол улсад яг телевиз байгуулах тухай анхны шийдвэрийг бол 1964 онд одоо улсын төлөвлөгөөний комисс баталж ирсэн юм байна. За энэ төлөвлөгөөний дагуу 1965 оноос эхлэн Оросын холбоо одоо Оросын холбооны суучин нэрээр зүйл толгойт улсын одоо Иркутск, Москва зэрэг хотуудад Монголын залуучуудыг телевизийн мэрэгжлэр сургаж эхэлж ирсэн байна. Энэ бол хоёр ч үе шаттайгаар хэрэгжүүлсэн ажил байна. За 1967 оны 7-р сарын 11-нд тэгээ наадмын баярын өдөр Монголын телевиз анх удаа туршилтын нэвтрүүлгийг дамжуулсан. За энэ бол одоо баярын хүндэтгэлийн концерт, за улсын төв театрт болсон концерт, за мөн одоо Ярангийн дэнд дээр болсон баяр наадмын үйл ажиллагаа. За харин 2-р дахь туршилтын нэвтрүүлгийг бол тухайн оныхоо 8-р сарын 15-ны өдөр хийж исэн. За энэ бол тусгай хөтөлбөрийн дагуу бэлтгэсэн нилийн одоо урдчилж сайн бэлтгэсэн ийм хөтөлбөр байжээ. Хоёр удаа ийхүү одоо амжилттай туршилт хийсний дараа Монгол телевиз тогтмол нэвтрүүлгээ явуулж гэлсэн. За ингээм 1967 оны 9-р сарын 27-ны өдөр Монголын телевиз тогтмол нэвтрүүлгээ явуулж гэлсний таа бүгд мэдж байгаа. За энэ бол Монголын үндэсний телевизийн одоогийн Монголын үндэсний олон нийтийн телевиз нээлттэй хийж байх үед 1967 оны үеийн гэрэл зураг. Энд одоогийн UBS телевизийн байр ах нь да. За 1967-оос 1992 оны хооронд Монгол телевиз бол ямар ч өсөлтөгчгүй байсан. Тэгээ гэхдээ Монголын ард түмний оюун санааны амьдралд бол үнэлж башгүй том хувь нэмрийг оруулсан. Үүнийг бол заавалчгүй онцлон дурдах шаардлагатай. За 1972 онд Монгол телевизийн харьяа телекино үйлдвэрийг байгуулж ирсэн байдаг. За 1972 онд байгуулагдсан телекино үйлдвэрийн гол зорилго бол Монгол телевизийн одоо үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх, за хөгжлийн кино, баримт кино, за телевизийн богино хэмжээний кино, за мөн кино концерт, одоогийн бидний нэрлээд байгаа видео клип зэргийг хийх одоо зорилготойгоор байгуулж ирсэн юм байгуулаг. За 1988 онд бол үлзий дуу дүрс бичлэгийн пүүс нэртэйгээр өөрчлөгдсөн. За харин 1992 оноос эхлэн Улаанбаатар телевиз нэртэйгээр үйл ажиллагаа явуулдаг болсон. Ингэснээр Монгол телевизийн одоо хоёр дахь одоо шинэ хуудас нэгцэн гэж бас хэлж болох юм. За 1990-ад оны их үед Монгол улсад одоо зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжснээрээ арилжааны телевизүүд байгуулагдах тийм орлолгууд хийгдчихсэн. А гэхдээ энэ студиуд нь удаан оршин тогтнож чадаагүй. За тухайлбал 1992 онд Монголын үндэсний олон нийтийн телевиз одоогийн үндэсний олон нийтийн телевизтэй ажиллаж ирсэн сэтгүүлч одоо хит хитэн хүмүүс хамтраад жишээлбэл сэтгүүлч одоо гар мөчрд нарын хүмүүс одоо хувийн студи байгуулж ирсэн. Гэвч энэ нь бол зах зээлд одоо удаан оршин тогтнож чадаагүй. Шалтгаан нь Монголд одоо арилжааны студи бүрийн хэмжээгээр одоо сонгодог утгаараа үйл ажиллагаа явуулах хөрс суур бол эдийн засгийн нөхцөл байдал бүрэн бүрдээгүй байсан тул холбоотой гэж одоо бол тайлбарлаж үздэг. За 1996 онд Монголын телевизийн салбарын бас нэг шинэ хуудас нэгдсэн. За энэ бол 25 дугаар суваг телевиз, дараа нь Америкийн хөрөнгө оруулалттай Eagle телевиз байгуулагдсан байна.
За 25 дугаар сувг телевизийн хувьд онцлж ярихад энэ бол одоо Монголын үндэсний олон нийтийн телевиз, өнөөгийн Монголын үндэсний олон нийтийн телевиз, тухайн үеийн одоо Монгол телевизд ажиллаж исэн хэсэг сэтгүүлчд хамтран үүсгэн байгуулж исэн а цэвэр одоо өөрсдийн хөрөнгөөр би хөлдөөр нь босгосон ийм телевиз. За харин Eagle телевиз бол Америкийн одоо Өмнөд Дакота мужийн санхүүжилтээр байгуулагдсан. За цэвэр мэдээллийн болон одоо шашны нэвтрүүлгийг багны үзүүлэх зорилготойгоор байгуулагдсан ийм телевизүүд байгаа тийм. За энэ цагаас хойш 1996 оноос эхлээд Монгол улсад бол арилжааны телевиз үүсэх одоо төлөвшөх одоо хөрс суур нь бүрдсэн эхэлсэн гэж үздэг. За энэ цагаас хойш одоо 20 гаруй жил өнгөрсөн байна. Өнөөгийн байдлаар Монгол улсын хэмжээнд нийтдээ 193 телевиз байна. Энэ бол харилцаа холбооны зохицуулах газрын 2015 оны 4-р сарын 4-р үеэрлэлд гаргасан мэдээлэл. За эдгээр телевизүүдээс онцлж ярихад за Монголын үндэсний олон нийтийн телевиз бол 1993 3 удаа нэрээ өөрчилсөн байдаг. 67-аас 98 оны хооронд Монгол телевиз нэрээр, за 98-аас 2005 онд үндэсний телевиз, за 2005 оноос эхлэн Монголын үндэсний олон нийтийн телевиз гэсэн статустай болсон байна. За 2005 онд Монгол улсад олон нийтийн одоо радио телевиз байгуулахад хүргэсэн гол хүчин зүйл нь юу байсан бэ гэдэг одоо дурдъя. За энд бол улс төрийн шалтгаантай байсныг одоо олон хүн шууд хөлийн зөвшөөрдөг. За 2004 онд Монголд улсын хурлын ээлжид сонгуулсан. За энэ сонгуулийн үр дүнгийн дараа одоо тухайн үеийн сөрөг хүчин байсан ардчилсан намын гишүүд төрийн мэдлэлд байгаа телевизийг зайлшгүй улсын мэдлээс гаргаад үүнийг олон нийтийн статустай болгох нь зүйтэй юм а гэдэг байр суурийг илэрхийлж исэн. За гэхдээ олон нийтийн телевиз байгуулна гэдэг энэ одоо санаа бол тиймч одоо 2004 онд гарч ирсэн шинэлэг зүйл биш. 1990 оны их үед Монголын анхны одоо ерөнхийлөгч Консломагийн очиргоотой олон нийтийн радио телевиз байгуулах тухай төслийг одоо боловсруулж исэн. За мөн 1998 онд улсын хурлын гишүүн Ганди Батүүл нарын одоо улс төрчид олон нийтийн радио телевиз байгуулах тухай хуулийн төслийг өргөн барьж исэн боловч тухайн үеийн нөхцөл байдал янз бүрийн шалтгааны улмаас энэ хуулийн төслийг улсын хурл хэлэлцээгүй байсан. За ер нь бол нийгэмд олон нийтийн радио телевизтэй болёо гэдэг үзэл санаа бол арилаагүй, унтраагүй одоо тодорхой зарим судлаачид үе үе олон нийтийн радио телевизийн тухай энэ санал санаачлалуудыг гаргаж ирсэн хэвлэл мэдээллийн хэрэгслэр болон өөрсдийнхөө одоо цахим хуудаснаа энэ тухай байр сууриа илэрхийлж ирсэн. За ингээм ямар ч байсан 2004 онд улсын хурал олон нийтийн радио телевизийн тухай хуулийг баталсан байна. За хуулийг баталхаас өмнө маш олон тооны сургалтууд, семинарууд явагдсан. За тухайлбал одоо сэтгүүлч Ганд Хүүг, за Глог Интернэшнл төрийн бас байгууллагын захирал сэтгүүлч Наран Жаргал нарын хүмүүс олон нийтийн радио телевиз хаанаас санхүүждгийг ямар зарчмаар үйл ажиллагаа явуулах ёстой байдгийг бэ гэсэн одоо талаар мэдээллүүдийг нийтлэлийг бичиж олон түмэнд түгээж ирсэн. За улсын хурал 1-р сарын 2005 оны 1 сарын 27-ны өдөр олон нийтийн радио телевизийн хуулийг баталсан. За гэвч энэ хуулийн төслийг одоо хууль батлагдмагц Монголын одоо арилжааны телевизүүд шүүмжлэлтэй хандаж эсэргүүцсэн байна. За шалтгаан нь бол зарлал сурталчилгаатай холбоотой байсан. За олон нийтийн радио телевизийн тухай хуулинд бол олон нийтийн радио телевизээр нийт эфирийн цагийн 2% нь одоо арилжааны зар сурталчилгаанд зориулж болно гэсэн юм утгатай заалт байсан. За гэхдээ тухайн үед 2005 онд улс орон дээр нэвтрүүлэг дамжуулдаг телевизийн тоо ховор байсан. За Монголын үндэсний олон нийтийн телевизэд дангаараа шахуу нэвтрүүлгээ улс орон дээр радио ирлэний шумаар болон сансрын дөлгөө ашиглаж дөлгөөнөөр дамжуулж исэн. За арилжааны телевизүүдийн одоо зар сурталчилгаатай холбоотой гомдлыг одоо нийгмийн нэлийн удаан хугацаанд хилцсэний эцэст тухайн үед одоо Монгол улсын эрхлэгчээр ажиллаж исэн нацгийн баагандгаа энэ хуулийн зарим заалтуудад ялангуяа тэр зар сурталчилгаатай холбоотой заалтуудад нь хориг тавьж исэн. За хоригийг улсын хурал хүлээж авсны дараа энэ хууль шинжилсэн найруулга хийгээд за 2005 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн олон нийтийн радио телевизийн тухай хууль хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн. За гэхдээ энэ хууль баталсны дараа ч гэсэн олон нийтийн радио телевизийн тухай эргэн тойронд одоо олон хөдөлгөөнтэй за маргаан дагуулсан асуудлууд
өрнжилснийг тухайн үеийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл сонины хуудаснуудыг шүүгээд үзэх юм бол бид нар олж үзэх боломжтой. За одоогийн байдлаар 2015 оны 4-р улиралд тийм Монгол улсын нутгийн дэвсгэр дээр одоо албан ёсоор үйл ажиллагаа явуулна гэж зөвшөөрөл авсан нийтдээ 193 телевиз байна. За эдгээрээс 103 телевиз нь өргөн нэвтрүүлгийн телевиз, за 89 нь кабелийн суугаар үйл ажиллагаа явуулж байгаа. За түүнээс гадна манай улсад одоо телевизийн нэвтрүүлгийг дахин дамжуулж үзүүлдэг ийм үйлчлэгээ явуулдаг хит хитэн юм оператор компаниуд байгаа. За тухайлбал Сансар кабелийн телевиз, Хиймэр кабелийн телевиз, за Univision, SkyTel, за Sky Media зэргийг нэрлэж болох юм. За мөн түнчлэн DDH Сансарын хэмнэлт агуулгын телевизийн юм үйлчлэгээ явуулж байгаа компаниг бас нэрлэж болно. За ерөнхийдөө Монголын телевизийн түүхэн зам нь ямар байсан бэ гэдгийг товч дурдаад дууслаа. Гэхдээ яриаг өнгөлдсөн архивдуулсан олон зүйл байгаа. За ер нь одоо орчин үед ойрын жилүүдэд Монголын телевизийн салбарт ямар өөрчлөлт гарах вэ гэдгийг дэлхийн чиг хандлагатай нь хослуулж одоо харьцгаая да. За нэгдүгээрт би контент ба хэрэгцээ өөрчлөлтийг зайлшгүй нэрлэх шаардлагатай гэж үзэж байна. За сүүлийн үед хоёрдугаарт нь телевизийн сувгийн тоон өсөлт ба өсөлтөө. Тэгээд сүүлийн үед бол сувгийн тоон асуудал бол нэлээд хурцаар тавигдж байгаа тийм. Энэ голын телевиз үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн шүүмжлэлийг бас агуулад байгаа. За энэ сувгийн тоо ашиж байгаагийн хэрээр бас телевизүүдийн өрсөлдөөн бол нэмэгдэж байгаа гэж бас зарим хүмүүс үздэг. За дараагийнх нь зохиогчийн эрхийн асуудал Монголын телевизүүдийн хувьд хурцаар тавигдж байна. За дөрөвдүгээрт нь технологийн шинжилэл. За үүн дээр бас яг сүүлийн үед одоо яригадаад удаагүй байгаа тоон технологийн асуудлыг би сонцолсон. За тавдугаарт нь телевизийн хөгжилд интернет ямар нөлөө үзүүлж байгаа юм бэ гэдгийг бас зайлшгүй анхаарч үзэх ёстой. За интернет бол телевизийн хөгжил зайлшгүй одоо өөрийн гэсэн хүчтэй нөлөө үзүүлж байгаа гэдэг хүн хүмүүс бүлээн зөвшөөрж байгаа. За эцэст нь одоо 6 дугаарт зургийн нэвтрүүлгийг үзэх хэв шинж үзэгчдийн одоо телевизийн бүтээлд хандлага бас сүүлийн жилүүдэд өөрчлөгдөж байгаа. Энэ нь яаж өөрчлөгдөх вэ гэдгийг бас харилцаж үзсэн. За энэ зөв төрдсөн одоо чагсаалтанд байгаа 6 одоо зүйлийг тус бүрээр нь жаахан дэлгэрүүлээд ярья. За контент ба хэрэгцээ өөрчлөлт гэдэг. Телевизүүдийн хувьд сонирхолтой шинэ нэвтрүүлгийн санаа бол хомс байна. Үүнийг бид бүгд ярьдаг, шүмжилдэг. За үзэгчдийн анхаарлыг татах үз одоо сонирхолтой нэвтрүүлэг цөөн багагийн шалтгаан нь юу вэ гэдгийг бас ирж хамтдаа ирж харах шаардлагатай болж байна. За мэдээлэл одоо гадны одоо янз бүрийн соёлын мэдээлэл хэтэрхий их чөлөөтэй Монголд орж ирж байгаа учраас за үзэгчд бол орчны болон одоо мэдээллийн одоо орон зай нөлөөгөөр гадаадын телевизийн нэвтрүүлгийг илүү их сонирхол шимтэх. За үндэсний нэвтрүүлэг телевизийн бүтээлүүдтэй үүнийг харьцуулж үзээд одоо үндэсний телевизийн бүтээгдэхүүний сонирхолгүй оюуны эрэлт хэрэгцээг бүрэн дүрэн хангахгүй байна гэж шүүмжлэх тохиолдол бол цөөнгөө гарч ирж байгаа юм. За шинээр олон одоо байгуулагдсан телевизүүдийн хувьд эфирийн цагаар бүгдлэхийн тулд гадаадын телевизийн нэвтрүүлгүүдийг тэр чигээр нь шууд орчуулдаг. За олон цагаар одоо гадны телевизийн одоо олон ангит кинонуудыг үзүүлдэг зэрэг нь одоо хуулийн зохицуулалт хийхэд хүргэсэн. За энэ хуулийн зохицуулалтуудыг эхнээсээ хийгдэл явж байна. Тухайлбал саяхан одоо батлагдаад 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд хэрэгжиж ирсэн соёлын тухай хуулийг дурдж болно. За энэ хууланд бол одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа телевизийн байгууллага нийт одоо нэвтрүүлгийнхаа эфирийн цагийн 50-аас дээшгүй хувийг одоо өөрийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн үндэсний бүтээгдэхүүнийг гаргах ёстой гэсэн ийм заалтууд орсон. А гэхдээ энэ заалтыг бол арилжааны зарим телевизүүд болоо бас шүүмжлэлтэй ханддаг. Амьдралын хөрсөнд одоо хэрэгжүүлэхэд хэцүү заалт байна гэсэн гэж байр сууриа илэрхийлжсэн тохиолдол зөөнгөө. Ямар ч үсэн хуулийн зохицуулалт нь хийгдэж байгаа боловч энэ бол одоохондоо тийм төгс биш байна. За түүнээс гадна Монголд олон нийтийн радио телевизийн тухай хууль байдаг боловч яг одоо арилжааны телевизийн үйл ажиллагааг зохицуулах тухай тусгайлсан хууль байдаггүй. Ийм хууль зайлшгүй шаардлагатай байна. Тэр ойрын жилүүдэд хууль тогтоогчид энэ талаар анхаарч бас хуулийн төслийг боловсруулах баха гэж бид
найдаж байгаа тийм. За дараагийнх нь хоёр дугаарт тийм сувгийн тоон өсөлт ба өрсөлдөөн гэдэг. Монголд телевизийн сувгийн тоон нэмэгдээд энэ салбарт бол өрсөлдөөн зайш одоо бий болчлоо гэж олон хүмүүс талархаж хүлээж авдаг. За өрсөлдөөн үүссэн үү гэвэл үүссэн. Гэхдээ гэдэг нэг юм анхаарлын төвлөлттэй үгийг зайлшгүй тавих шаардлагатай болж байна. За зөвхөн тоон өөрчлөлтийг хараад бид нар бол энд өрсөлдөөн үүсэж байна гэж үзэх юм бол бас ташаарл болно. За учир нь Монголын телевизийн салбарт бол өрсөлдөөн ширүүн өрсөлдөөн бол жинхэнэ утгаараа байхгүй байна. Тэг яагаад гэх юм бол томоохон бизнес эрхэлж байгаа үйлдвэрлэл ажихуйн одоо үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд өөрсдийн бизнестэй хавсарг байдлаар арилж байгаа телевизийг байгуулж үйл ажиллагааг нь явуулдаг жишг бол нэгд цөөнгүй байгаа. За ийм телевиз нь эзний одоо эрхлэн явуулдаг гол үйлчлэгээ, бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг л сурталчлах. За тэгээд бусад цагаар нь бол одоо нэвтрүүлэг явуулах ийм зорилготой үйл ажиллагаа явуулж байна. Учир нь одоо томоохон бизнесменүүд аль нэгэн телевизийн сувагт захиалга өгч реклама бүтээгдэхүүнээ сурталчилсанаас өөрийн гэсэн телевизтэй болоод үүгээрээ хүссэн цагтаа дуртай хэмжээгээр өөрийнхөө сурталчилгааг нэвтрүүлээд ингэж явж явах нь хамаагүй ашигтай болчиход байна. За ийм учраас эдгээр зохиомлоор гэх юм уу тий албадлагын хүчээр бий болгоод байгаа энэ телевизүүд бол эфирийн цагаа дүүрэхийн тулд гадны нэвтрүүлгүүдийг шууд орчуулж гаргаж байна. За хямд өртгөр бүрдсэн телевизийн зах зээлд хямдхан үнээр борлуулагддаг олон ангит кинонуудыг үзүүлж байгаа. Тэгэхээр энэ байдал бол ойрын жилдүүдэд өөрчлөлтүүдийн өөрчлөлт гарахгүй болоо гэсэн ийм хамгаалалтыг бий бол төвшүүлж байгаа. За арилжааны телевизүүдийн хувьд гол одоо орлогын их үүсвэр бол зарлал сурталчилгаа байдаг. Тэгээд чанаргүй сонирхолгүй нэвтрүүлэг явуулж байгаа телевизэд зарлал сурталчилгааны захиалга бага орж ирэх ёстой. Ингээд зарлал сурталчилгаа бага болж байгаа телевизүүд бол уг нь одоо зүү ёсоор бол хаагдж үйл ажиллагаа зогсох ёстой. Гэтэл сонгууль ойртох тусам радио телевизийн болон сонины сайтуудын тоо нэмэгдээд байдаг. Тэгэхээр энэ бол өрсөлдөөн бол цэвэр сонгодог утгаараа Монголд байхгүй байна гэж үзэж байгаа. За 3 дугаарт тэгээ зохиогчийн эрхийн асуудал. Гэтэл сүүлийн жилдүүдэд гарч байгаа нэг эрг хандлага, эрг зүйл телевизүүд аливаа бүтээлийг олон түмэнд дамжуулахдаа зохиогчийн эрхийг нь заавалчгүй авдаг болсон. За хуучин бол Монголын ихэнх телевизүүд гадаад мэдээ үзүүлэхдээ хилийн чадад болж байгаа үйл амьдралын тухай мэдээллийг дамжуулахдаа гадаадын одоо кабелийн суугаар үзүүлж байгаа мэдээнийс шууд хуулж аваад үүнийг орчуулад үзүүлдэг байсан тухайн телевизийн логотой тийм. За энэ бол зохиогчийн эрхийг зөрчижсэн хэрэг байсан. Сүүлийн жилдүүдэд энэ байдал бол цэгцлэгдсэн. За Монголын ихэнх телевизүүд одоо гадаад мэдээнийхээ дүрсийг жишээлбэл Reuters, Associated Press зэрэг мэдээллийн агентлагуудтай албан ёсны гэрээ хийгээд төлбөр төлөөд ингэж авдаг болсон. За урлаг спортын томоохон одоо уралдаан тэмцээн наадмуудыг бас шоу дамжуулан үзүүлэхдээ олон улсын байгууллагуудаас нь зохион байгуулагчдаас нь зөвшөөрөл авч лицензээр үзүүлдэг болсон. За тухайлбал одоо Грэмигийн шанал гардуулах ёслолч байдаг юм эсвэл Олимпийн наадмыг дурдж болно. Монголын телевизүүд Азийн телевизүүдийн холбоонд албан ёсоор хүсэлт гаргаад за нэг пул болоод одоо төлбөрөөр хамтарч одоо дундаасаа санхүүжилтөд хийгээд ингээд спортын наадмуудыг шууд дамжуулж үзүүлдэг болсон. За түүнээс гадна уран сайхны кино, за уралдаан цэнгийн нэвтрүүлгүүдийг бас яг зохиогчийн эрхтэй үзүүлж байна. Энэ бол эрг хандлага. За уралдаан цэнгийн нэвтрүүлэг дээр тухайлбал одоо Монголын их телевизүүд гадны үндэстэн томсон томоохон компаниудын медиа компаниудын хийдэг бодож олсон санаачилсан нэвтрүүлгүүдийн монгол хэлбэрийг хийхдээ лицензээ авч байна. За үүний жишээ нь одоо боловсролсон телевизийн 50 саяын амлалтыг төртөж болно. За АЭ-г та нэвтрүүлэхэд төртөж болно. Монгол ЭЭ-ийн одоо хамгийн сүүлд хийсэн энэ жил гэсэн үргэлжлүүлж хийх гэж байгаа авиаслог монголчууд нэвтрүүлгийг бас энэ төртөж болох юм. За дөрөвдүгээрт технологийн шинжилгээний асуудал байна. Тоон технологи. За Монголын телевизүүд цахины хүртэл аналог системээр пал системээр нэвтрүүлгээ явуулж исэн. За энэ бол дэлгэцэн дээр дүрсийг 720-аас 576 мөр цэг үүсгэж гаргаж исэн. За илүү ойлгомжтой болохын тулд би одоо нэг
видео төрсийг үзүүлээ. За ер нь телевизийн оо дэлгэцний дэлгэцэн дээр дүрс хэрхэн гардаг вэ гэдгийг эндээс маш хялбархан байдлаар олж харах боломжтой. За нэг зөв за дэлгэцэн дээр дүрсийг иймэрхүү одоо дарааллын дагуу цацрагаар үзүүлж байгаа. За энэ бол процесс бол хүний нүдэнд үл анзаардаг байдлаар асар хурдтай явж байгаа учраас бид бол дэлгэцэн дээр тасралтгүй дүрсийг олж харж байгаа. За пал системийн үед бол одоо яг иймэрхүү байдлаар дүрсийг харуулж байгаа. 625-ыг өрчөнд 720 гэсэн миний энэ дүрцсэн үзүүлэлт байгаа. За харин тоон технологи шилжснээрээ энэ үзүүлэлт бол сайжирсан. Сайжраад одоо бид нэр дэлгэцэн дээр 920-ыг харьцах нь 1080 мөрөөр дүрсийг харж байгаа. За Монгол улс бол тоон системийн DVB-T2 гэдэг системийг нь сонгож авсан байна. За аналог болон тоон системийн энэ ялгааг бид нэнд бүдүүлчнээс харж болно. За энэ бол бидний одоо өмнө үзчихсэн PAL систем 576 IP гэсэн үзүүлэлт. А дүрсний нягтрал бол ердөө ийм байсан. За харин одоо тоон технологи шилжснээрээ бид нэр дэлгэцэн дээр илүү нягтралтай сайн дүрсийг харж байна гэсэн. 920-ыг харьцсан 1080 буюу үүнийг бол мэрэгжлийн хүмүүс бол 1080 IP гэсэн нэрлэж явж байна. За тоон технологи Монгол улс бол шилжээд удаагүй байна. За 2015 оны сүүлээр Монгол улс тоон технологид бол бүрэн шилжсэн. За тоон технологийн хит хитэн ийм систем байдаг. Эдгээрээс Монгол улс бол DVB-T2 гэдэг энэ системийг сонгож авсан. За энэ бол их их Европын орнууд бас энэ системийг одоо сонгож авсан байна. За тоон технологийн дараагийн үе нь Ultra HD гэсэн стандарт байна. Энийг бол 2012 онд Япон улс одоо Японы инженерүүд боловсруулсан. Японы NHK телевиз одоо Ultra HD гэсэн энэ форматаар дүрсийг дамжуулж байгаа. За тоон технологийн үед дүрс 1080 гэсэн үзүүлэлтэд байсан бол одоо Ultra HD технологийн үед бол 2160 за мөн 4380 гэсэн илүү өндөр наривчлалтайгаар одоо дүрсийг дамжуулах юм боломжтой болсон. За гэхдээ Монгол улсын хувьд бол энэ Ultra HD гэсэн энэ технологи ойрын 10 жилд орж нэвтрэхүү үгүй юу гэдэг асуултыг тавьдаж байгаа. Ер нь бол тоон технологиос Ultra HD рүү 10 жилийн хугацаанд шилжих юм боломжтой баха. За энэ цагт бидний дэлгэцэн дээр харж байгаа телевизийн дүрс илүү тод, илүү нягтрал сайтай, чанартай дүрсийг бид үзнэ гэсэн үг. За 5 дугаарт нь би интернет ба телевизийн контент гэсэн онцлсан. Интернетийн шугамыг ашиглаад телевизийн нэвтрүүлгийн дуу дүрсийг дамжуулах боломжтой байгаа. Энэ бол IPTV гэдэг Монголд бол нэвтэрчихсэн. За яг энэ технологи дээр Univision, Sky Media зэрэг компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. За түүнээс гадна яг цэвэр интернетийн сүлжээ өөрөө телевизэд бас занл хийлж гэнүү гэдэг асуудлыг судлаачид, барууны судлаачид гаргаж ирэх болсон. Хүмүүс телевизэд одоо хандах, телевизээс мэдээлэл авах байдал багасах болов. Ихэнх хүмүүс интернетээс мэдээлэл авах. За интернетийг хамгийн одоо гол мэдээллийн их сурвалжаа гэж үзэх хандлага нэмэгдэх болов гэсэн ийм байр суурь болгоомжтой байсан. Ийм учраас интернет үү эсвэл телевиз үү гэдэг юм асуулт гарч ирж байгаа. За гэхдээ анх радио бий бол телевиз одоо бий болж явахад радио бол одоо удахгүй одоо хэрэгцээнээ сасагдана. Шаардлагагүй болно. За бүх хүмүүс телевизээс л мэдээлэл авдаг болно гэсэн тийм таамаглал дэвшүүлэх хүмүүс байсан. Гэвч радио болон телевизийн аль аль нь өнөө цах үед амжилттай зэрэгцэн оршиж байна. За ийм учраас чиг хандлага юу вэ гэхээр телевиз ч гэсэн одоо интернеттэй амжилттай хослож ажиллах болно.
За энэ талаар бас байр сууриа илэрхийлсэн одоо барууны судлаачдын үзэл бодлыг хөргий. За энэ Парист байрладаг улс төрийн судалгааны хөрөлийнгийн төвийн ажилтан. За улс төр ба олон нийтэд харилцах төвийн захирлаар ажилладаг Изабел Вера Масон гэж судлаач 12 онд одоо их цахим сонинд ярилцлага өгч ирсэн. За энэ ярилцлагада юу гэж дурдсан бэ гэхлээр за шинэ хэлбэрийн олон нийтийн мэдээллийн хэрэгсэл бий болсон ч гэсэн хуучин нь одоо ерөөсөөр орон нутгаас алга болохгүй маа. Телевиз анх одоо бий болж байгаа радио хүмүүс байхгүй болно гэж бодож ирсэн. Гэвч энэ бол тийм зүйл болоо. За орчин үед хүмүүс интернет хэрглэж байгаа ч гэсэн телевизээр телевизээ хасаадаг зургийн мэдээллийг давхар чагнаждаг, сонсч яддаг, харж яддаг. За дэлхийн нийтийн анхаарлыг татсан улс орны хувьцаатай холбоотой чухал үйл явдал өрнөхөд иргэд интернет хээсээ илүү телевизэд хандаж мэдээллийг авахыг илүүд үзэж байна тийм. Ийм учраас интернет бол телевизийн хөгжилд нэг занл хийлэгдэх зүйл биш ээ. Харин ч энэ бол амжилттай хослох болно гэсэн байр суурийг илэрхийлсэн ба. За интернет нь телевизийн нэвтрүүлгийн арга агуулга бас хэлбэрт нь нөлөөлж байгаа. Телевизийн одоо салбарын уран бүтээлчд нэвтрүүлгийг бэлтгэхдээ интернетийн одоо хүрээнд интернетийн орчин юуний тухай ямар сэдв хөндөгдөж байна гэдгийг маш анхааралтай ажигладаг болсон. За үүнийхээ одоо интернетийн янз бүрийн сайтуудад хилцүүлэг болж өрнөж байгаа сэдвүүдийг одоо өглөн авч нэвтрүүлгийнхаа сэдв болгох энэний мөрөөр одоо нийтлэл төвлөрийг бэлтгэх мэдээлэл бэлтгэхдээ интернетийн хүчин зүйлийг зайлшгүй харуулсан үздэг болсон байна. За Монголын телевизүүд ч гэсэн энэ чиг хандлага руу нэвтрж орж ирж байна. Тэгээд захин ертөнцид явагдаж байгаа өрнөж байгаа хилцүүлгийн талаар оройн одоо мэдээллийн хөтөлбөрөөр зайлшгүй байна яригддаг болсон байна. За түүнээс гадна интернетийн өөр нэг нөлөө гэвэл телевизийн хэрэглэгчдийн одоо телевиз үзэгчдийн судалгаа гаргахад интернетийг ашигладаг болсон. За Facebook олон нийтийн сүлжээнд жишээлбэл одоо сүлжээтэй хамтраад Nielsen гэж рейтингийн агентлаг телевизийн нэвтрүүлгийн одоо рейтингийг тодорхойлдог болсон. За Facebook-ийн хэрэглэгчид ямар нэвтрүүлгийн пэйж дээр лайк дарж байна? За ямар нэвтрүүлгийн талаар хилцүүлэг олон нийтийн сүлжээнд өргнүүлж байгаа мэй гэдэгт ажиглалт хийсний үр дүнд телевизийн нэвтрүүлгийн рейтингийг тогтоодог ийм жишээ 2014 оноос эхлээд бүрдсэн. За өмнө нь бол одоо телевизийн нэвтрүүлгийн рейтингийг тогтоохдоо олон нийтээс шууд одоо бичгийн хэлбэрээр эсвэл утсаар санал асуулга авах. За телемет аудиометрийн аргыг ашигладаг байсан. Гэтэл энэ бол судалгааны цоо шин нэг арга. Энэ интернетэд суурилсан, олон нийтийн сүлжээнд суурилсан ийм арга гарч ирсэн байна. За 6 дугаарт нь одоо үзэгчдийн хувьд зургийн нэвтрүүлгийг үзэх хэв шинж нь өөрчлөгдөж байна гэдэг. Энэ талар бас энэ Netflix гэж энэ онлайн телевизийн үйл ажиллагаа явуулж байгаа компани зөвхөн мэдгэжсэн. Ер нь бол ойрын 16 жилд 15 жил өөрөөр хэлэх юм бол 2030 он гэхэд хүмүүсийн одоо зургт үзэх байдал бүхэлдээ өөрчлөгдөнө. Телевизүүд тодорхой одоо хөтөлбөрийн боловсруулаа тодорхой дарааллын дагуу тедэн цагаас цэг нэвтрүүлгийг үзүүлнэ гэж хөтөлбөр зохиох ямар ч шаардлагагүй болно. Энэ бол интернетийн нөлөөгөр ийм үзэгдэл явагдаж байна гэдэг энэ таамаглалыг энд одоо Reed Hastings гэж энэ судалгааны байгууллагын одоо энэ компани мэрэгжилтэн үүсгэн байгуулагч нь мэдгэвчсэн. За энэ чиг хандлага бол үнэхээр батлагдж байгаа. Чи ухаалаг одоо гар утс үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэдэг энэ Apple компани жишээлбэл 2015 оны намар интернетийн телевизийн үйлчлэгийг нээсэн. Энэ тухай мэдээллийг Wall Street Journal дээр 2015 оны 3 сард мэдээлж гисэн. За энэ Apple TV-гийн одоо кабелийн багцсан сардаа 30-40 доллар. За тэгээд Америкийн 25 одоо томоохон телевизийн сувгийн нэвтрүүлгийг үзэх боломжтой. Өөрөөр хэлбэл гар утсан дээрээсээ телевизийн нэвтрүүлгийг үзэх юм найдвартай сургалт олж байгаа гэсэн үг. За яг энэ жишгч гэсэн монголчуудын хувьд бол хоцрогдоогүй. 2015 оны 4-р удаалаас эхлээд Монголд бол Look TV-гээд үйлчлэгээ нэвтрж байгаа. Одоо бол зах зээл дээр хэрэглэгчдийг одоо татахын тулд зар сурталчилгаа идэвхтэй явуулж байна. За энэ бол мөн одоо Монголын телевизүүдийн нэвтрүүлгийг одоо интернетийн сервер дээр байрлуулад тодорхой хөтөлбөртөөр одоо хэрэглэгч нь хүссэн контентоо үзэх. За шаардлагатай бол энийг хуулж авах. За дуртай үедээ одоо зөксөх, эргүүлэн үзэх, давтаж үзэх гэх юм боломжуудаар хангасан ийм үйлчлэл юм.
За Монголын телевизүүч гэсэн дэлхийн энэ жишгээс хоцрогдоогүй явах юм гэдэг. А гэх телевиз үзэх байдал за интернетийн нөлөөгөөр одоо технологийн янз бүрийн өөрчлөлтүүд гарч байгаа ч гэсэн телевизийн нэвтрүүлэг одоо телевизийн салбар гэдэг бол оршин тогтносон хэвээр байна. Энэ салбарт бол зайлшгүй одоо мэрэгчлэлтэй боловсон учраас бэлтгэх шаардлагатай энэ бол тасархгүй. А хүмүүсийн зургт үздэг энэ хандлага өөрчлөгдөж байгаа гэсэн ийм дүгнэлтийг эндээс хийж болох юм а. За ингээд танилцуулга маань өндөрлж, анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.